За юу яцгаа өнөөдөр жим дизайн тав хүнд усны өнгийг хэрхэн өөрчлөх талаар хичээл орох гэж байна. За юуны түрүүн та өөрийнхөө зургийг усны хэсгээ маш тодорхой пикселтэйгээр гаргасан байх хэрэгтэй. За одоо эхлэе. Юуны түрүүн та доор байгаа камерш одоо эдитгүй маск модулоо ороод маскыг дан. За тэгээд түүний дараа brush руу. Хитэ та brush руу орохдоо энэ хэмжээг өгөх хэрэгтэй. За тэгээд энэ улаан өнгөрч аа энийг үснийхаа бүх хэсэгт нь дулаан болох хэрэгтэй. За та ингээд бүхэлд нь улаан болгсон болвол цагаад дарах хэрэгтэй. За ингээд итгэж байгаа таарч байгаа. Гэхдээ энэ гадна талаар нь ус итгэжсэн байгааг та анзаарах хэрэгтэй. Тэмчс та селест инверс. За одоо гадна талаар итгэж өгөө. Итгэжгүй байгааг таарч байгаа. За одоо гол хэсэг нь. Та энэ доотлын хэсэг рүү ороод hue saturation. За тэгээ colorize гэдэг дээр дараад усны өнгө тэтэс хүссэн өнгөөрөө өөрчлөх боломжтой. Тэтэс хамаагүй тод болгож болохгүй сануулъя. Тэгэхгүй бол хэтэрхий тод болчихоор хуурамч гэдэг нь харагдаад байдаг. Дэмчээс өдөөл ялг тоцсох хэрэгтэй. За жишээ нь одоо ийм болгочвол жоохон хар. За ингээд цэхэр үстэй болж таарч байгаа. За get dream design-ийг үсэн оруулах хичээл энэ хүү дуслаа.